Энэхүү чим баг оны төс үнэнд баг явж ирлээ. Тэгэхээр энэ мань өөрөө мөнгөний бодлын орчин зөөлгөх энэ нөхцөлийг бий болгож байсан л да. За тэгээд сонгуулиас хойш шинийг хурд шинийг бүтэлтэд за нэлээд ойрх хэдийг нэлээд хүчтэй мэдгэлүүд өгсөн. Тэгэхээр нөхцөл байдлын тухай. За энэ цагт нэлээд шок үүсгэсэн. За шок үүсгэсэн хэрэг зах зээл дээр спекуляци хийдэг. Тэгсэн шинж хэлэр энэ бүр толтой болж байгаа юм байна. Тэгээд богны бодсон 7 хоногийн дотор 250 төгрөгөөр одоо төгрөгийн бодлоо тэрсэн. Тэгээд богны хэсэг цогорсон. За ийм тохиолдолд банк бодлын хөвгөө хөлөхөөс өөр аргагүй. Өөр сонголт байхгүй болсон. Тэгээд уг нь бол бодлын хөвний одоо гол эффект өгдөг зорилт нь бол инфляци болох. Энэ удаа бол хашин зэний богцны хөдөлгөөн болсон учраас энийг зөвлөлдөг сарамжуулах ийм зөвлөгөө өөр одоо гарах юм байна. Бүгдийг үлдээ. Тэгэхээр уг нь бол мөнгөний бодлогын төлөвийг 10-12% хэмжээгээр зөвлөлдөг байсан. Бодлогын нэг юм болчлоо.